Tanda kapsa pape ki joshi da chuluk la matembe sangju secular ethics лабеди. За одоо ингээд одоо бясалгалын одоо тухай яриагаа ингээ үгээр өндөрлөөд одоо яг сэдвийнхаа дагуу одоо ярилцлаганд оръё. За одоогийн одоо сэдэв маань болохоор шашнаас ангид ёс суртахууны тухай одоо ийм одоо сэдэв байгаа. Одоо secular ethics edi labna digdu yamena C learnings, social, emotional, ethical learnings. 다 잠그런 보신 다 로카시지 공내 체네. 디 개침부 히우지네다 로브라다 아니 토림 로브라다 상매 나로라 히유그 나로라 다 출루라 마덴베 상주 라비데 개침부 히우지지네 아니 잠그런 보신 다 슉잡기요레스. За ингээд энэ одоо шашнаас ингээд ёс суртахууны тухай одоо энэ талаар бол одоо дээрхийн гигантын далай өгш 2012 оноос эхлэн одоо энэ тал дээр маш их анхаарч ажиллаж эхэлсэн. За тэгээд энэ одоо шашнаас ингээд ёс суртахууны одоо сургалтыг энэ сургуулиудад одоо оруулах хэрэгтэй байна. Хүмүүс энэ ямар нэгэн одоо шашинтай хамаарахгүйгээр хамаараагүй одоо тийм ёс суртахууны одоо ёс суртахуунтай болох хэрэгтэй гэдгийг бол маш их анхаарч эхэлсэн юм аа. Одоо дэ локаши 공로 바제니도 제믹 주시나 텐데치글라 고게 익산에 차그리지만 나네. 아니 nga치 게히 롭산 덴지 게히 도지람도 체라숨게 다디 상출루 마데베 상주 라베라 치 차키스 롭젠스 레가지 체다스네 까나스 로바 티 나와라 테네타 ngeda shirache tugu yomarde ta nge tokbo 게히 롭산 덴지 기 에모리 유니버시티 다다 데네 첼레바 망고 시우지 냠도 깔레 시우지 잡체네 다 탄다 줄루를 마디베 상주게 프레임워크 그래 돔히디시 내가 나시 히림 롭데기 다 롭젠체 내가 나시 딩림 롭데기 롭젠체 다 되게 상마도 сөсарээс. За тэгээд энэ 2014 онд одоо далай өгшийн ажлын алба Гүгэр Игцан гэдэг одоо ажлын алба байгаа. Энэ ажлын албанаас одоо биднэрт одоо ажил даалгасан. Одоо тэр 3 онд одоо ажил даалгасан. Энэ одоо сургалтын хөтөлбөрийг гаргах ажлыг одоо даалгасан. За нэгдүгээрт нь бол одоо гівш лагдргоо өөрөө байгаа юм байна. Дээрээс нь одоо гівш Дамчой гэж хүн байсан. Тэгээд нэг нь Дамчой Шимбад. Гişи Дамдү. Гişи Дамдү. Гişи Лобсан Дэнзин. Гişи Лобсан Дэнзин, Гişи Лобсан Дэнзин нэг ирв. Гişи Лобсан Дэнзин нэг ирв. Алэнас. Одоо Лобсан Дэнзин нэги гэж хүн. Тэгээд дээрээс нь Гişи Дамдү гэж одоо ийм 3 хүнд одоо далай өгшийн ажлын албанаас энэ одоо энэ шашнаас ингэж ёс суртахууны сургалтын хөтөлбөрийг гаргах одоо ажлыг бидэнд даалгасан. Тэгээд бид нэр одоо хамтарч 2014 оноос хойш одоо ажиллаад нэг ажилласаар байгаад одоо энэ жил бид нэр бага, дунд, ахлах ангиудад одоо ерөнхий боловсролын одоо ийм 3 одоо ангид хичээл орох одоо ёс суртахууны хөтөлбөрийг одоо хийж дууссан. Мөн одоо багш нарын гарын авлага эдгээр бүгдийг одоо хийж дууссан гэх. 어떻게 인사다 자가르나라이나 배나 베베지조나리나 단대차랑가 베숑기 시연 해조기 체어맨레가 테디 베차네 베베게다 롭다칼라 라비게 차히데 수야네 랍기요레 다 부루침데 이나레 테메 롭다이나 상만나라 다 랍기요레 디히 ngazu 디히 잡가 두기요레 정다 되기요레 내가 나시 자가르게다 토림 롭다 칼라 강sam지나라 랑레다리 디치기요레 다가 나시 유럽 아메리카 다 사자 망부지글라 랑레다르기요레스. Тэгээд би одоо миний өөр давхар нэг ажил маань болохоор одоо би яг энэ төвд энтэгт байгаа одоо цагаачлан амьдарч байгаа энэ одоо төвдийн засаг захиргаа байгаа. Энэ төвдийн засаг захиргааны одоо боловсролын одоо яам манайхаар бол одоо боловсролын яамтай төстэй одоо ийм байгууллага байгаа. За энэ байгууллагын одоо зөвлөхөөр одоо ахлах зөвлөхөөр ажиллаж байгаа. Тэгээд би энэ одоо ерөнхий одоо төвдийн одоо сургуулиудад энэ шашнаас ингэж ёс суртахууны одоо сургалтыг одоо заах ажлыг одоо голлож явж байгаа. Энийг заагаад эхэлсэн. Мөн одоо энтхийн одоо олон сургуулиуд энэ одоо шашнаас ингэж ёс суртахууны одоо сургалтыг бол эхлүүлсэн байгаа. За мөн одоо Европ болон Америкийн одоо улс орнуудад энэ одоо сургалтын хөтөлбөр одоо явагдаад эхэлсэн байгаа гэж. Одоо танда гарсагорэ. Читанди лега дукс канкансам доди ёре де та иная ди 지금 гарсагорэ та си learning 디 지 운지 체라 launch 세도 운지 체디 잠그르모 쟁고마 로니세 제 콩라 아메리카라 체체네 아니 페마토 체네 다 드린 뉴델리라 아니 다리 힝아투 티컵데라 아니 인터내셔널 론치 체기요레스. За тэгээд хэдийгээр энэ одоо энэ ажил маань ингээ явагдад эхэлсэн боловч яг одоо албан ёсны нээлтийг хийгээгүй байсан. Уул нь бол 2 жилийн өмнө Америкт одоо энэ ажлыг одоо албан ёсны одоо олон улсын хэмжээнд одоо энэ ажлын хөтөлбөрийг одоо сургалтын хөтөлбөрийг нээлттэй хийх ёстой байсан боловч Далаа багш одоо Америк руу морилж чадаагүй. Тэгээд одоо энэ жил одоо 4 сард 4 сарын одоо 4 5 3 4 5 гэсэн энэ 3 өдрүүдэд бол Дэлид энэ сургалтын хөтөлбөрийн нээлтийг хийх болно. Энэ тэрийн үнжи чэвэ кабла та игжа дижэ та силанинги домхи да лобзен да тэний игжа дижэ та соке журдуа энэ бөгэ дла согбэг та ки жүхи нала журсарэ. За тэгээд энэ одоо сургалтын хөтөлбөрийг бол одоо 4 сард одоо нээлттэй хийх үед нийтдээ 14 хил дээр одоо орчуулагдсан байгаа. Тэгээд энэ 14 хил дээр гарсан одоо энэ одоо бүх одоо хил дээрх одоо сургалтын хөтөлбөрүүдийн нээлт нь хийх юм аа. Энэ дотор одоо монгол хэл дээрх орчуулгын одоо энэ нээлтийг одоо хийх болно гэж. Та дээрэ чанаас чэнгүй чиглэ жамгор мөчэнгээ намжүүнэ замбулинг наала пазу пэвэ гавла. Тонда сум ганла пэвги ёрэс. Тонда сум ди кандэс пэвна жамгор мөч хоран мирэва. Ми имбэчаны гэнжиг ленгүрэс. Коран чөбарва. Чөба имбэчаны гэнжиг ленгүрэс. Коран бобарва. Баба имбэчаны гэнжиг ленгүр. Дэ пэ ягудва. Зэн ганзулай ди ген ленгү ёрэ. Та ми имбэчаны мичиг 낭바다 데리케 메바치 미치게 여러 상주디 냠도고 요래 디 공배 당고 요래 소 디드 대바 요래 단데. За тэгээ ер нь бол Далаа багш энэ тэнд одоо морилох үедээ гурван зүйлийг одоо онцгойлон айлддаг. Ер нь бол өөртөө нэг гурван үүрэг хүлээсэн гэж байнга одоо айлддаг юм аа. Тэрний нэг эхнийх нь болохоор одоо өөрөө хүн учраас нийт одоо дэлхийн хүн төрлөختний одоо сайн сайхны төлөө хүн төрлөختний одоо ёс суртахуун ерөнхийдөө бол одоо дэлхийн нийтээр одоо ёс суртахуун одоо дороотж байгаа. За яг одоо энэ цаг үед бол одоо өөрөө хүн гэдэг утгаараа хүн төрлөختний одоо ёс суртахууныг хөгжүүлэх тал дээр үүрэг хүлээн одоо ажилладаг гэж хэлдэг. Хоёрдугаарт нь одоо хувраг хүн. Хувраг хүн учраас одоо шашны одоо үйл хэрэгт хувраг хүнийхээ үүднээс одоо зөвхөн бурхны шиндэн биш бусад одоо бүх шашин хоорондын одоо эв найрамдал эдгээр бүгдд нь бол одоо анхаарч үүн дээр үүрэг хүлээн ажиллаж байна. За гуравдугаарт нь болохоор өөрөө төвд хүн. Төвд хүн учраас одоо төвд хүнийхээ үүднээс бол одоо төвдийн ард түмний төлөө төвдийн шашин соёлыг одоо хадгалан авч үлдэх, хойч үед өвлөж уламжлуулах тал дээр бол одоо үүрэг хариуцлага хүлээн одоо ажиллаж байгаа. За тэгэхээр одооны энэ одоо энэ сил гэдэг энэ хөтөлбөр маань бол одоо одоо нэгдэх үүрэг болох хүн төрлөختний одоо сайн сайханд зориулж одоо үүрэг хүлээн ажиллаж байгаа энэ хэсэгт одоо багтж байгаа юм аа. Одоо энэ сан замблинги та замблинги нэнад канэж чад ёросена. Чингөбөг ярьжсэн та дичиг дугёре. Тикоран төндөнний жүгдэнэ та нансамбэги бэйөнсэнэрэ та ярав санжуди та хивжи нямдугёрэс. Нямдугёса та ярав санжу мэна эне хидакагорва чизонала. Тэндэ энэ ярав санжу бэгогдус. Та бэна канэс бэгогдусна чулуулэ тэнэ дигмэдус. Карэсэна чулуулэ тэнэ 당보 чулуу карип тэнгүрэ. Нё чулуу мангуёрва нёгдэрэ. Нива чүкэ миленке мангуёрэ. Телефон пингмарва. Сумба чулуу ngогө чиген ёрэ. Чидү та ди пингмэдус. Чада чулуу мадэмбэгэ та миимбэ чанэда санжу бэгүүдус. За тэгээд энэ одоо шашнаас ангид ёс суртахууныг одоо яалч аргууд энэ одоо энэ ажлыг бол одоо хийх хэрэгтэй гэж одоо Далаа багш их анхаарч байгаа. Яагаад гэвэл ер нь бол одоо дэлхийн нийтээрээ одоо сургалтын хөтөлбөр маань бол зөвхөн одоо материалын зүйл дээр одоо төвлөрч материалын зүйлийг одоо хэрхэн гадаад материалын зүйлийг хэрхэн бий болгох тал дээр одоо маш гүнзгий сургалт өгчөөд дотоод сэтгэлийг хөгжүүлэх сайхан сэтгэлийг одоо бий болгох энэ одоо дотоод сэтгэлийг хөгжүүлэх талын одоо сургалт орхигдсон. Тийм учраас биднэрт ер нь бол одоо хүн төрлөختөнд аль ч одоо нийгэмд нутаг орон одоо улс үндэстэн улс яс үндэстэн бүгдэд нь бол одоо энэ ёс суртахуун хэрэгтэй байгаа. Зөв явдал мөртөө хүмүүс хэрэгтэй байна. Тэгэхээр ийм хүмүүсийг бий болгож авахын тулд одоо энэ шашнаас ангид одоо ёс суртахууны сургалтыг одоо гаргах хэрэгтэй гэж үзсэн. За тэгээд яагаад энийг одоо заавалжгүй шашнаас ангид гэж одоо нэрлэсэн юм бэ гэхлээр хэрвээ одоо шашинтай холбогдох юм бол шашинтай уялдуулах юм бол ямар шашинтай уялдуулах вэ гэсэн асуулт гарч ирнэ. Яагаад тэгэхээр энэ дээр бол одоо маш олон шашин байгаа учраас асуудал үүснэ. За тэгээд мөн одоо шашин шүтлэггүй хүмүүс байгаа. Шашин шүтлэггүй хүмүүст бол одоо шашинтай холбогдсон одоо ёс суртахууны сургалтыг явуулахад боломжгүй. Гуравдугаарт нь шашныг эсэргүүцдэг одоо шашныг одоо эсэргүүцдэг улсууд байгаа. Тэр хүмүүст ч гэсэн одоо энэ сургалтыг явуулах одоо боломжгүй. Тийм учраас одоо шашнаас ангид ёс суртахуун гэсэн одоо ийм одоо нэр томьёог одоо гаргаж авсан юм аа гэдэг. 다된 잠불링 디나라 초치니 체릭다 투제를 되네. 다 친구배 열기 칼라칸잠 친요레데 디다 찹지 초 헨이 따용도 단다야 유보도 축보 마뇽바지. 잠불링 배 미사야 망볼라네 지금 니리니리 초바지에데 카보차딩이. 에네 다나 신기 제가 펜중게 막두다 출로다 쓰다 강에 망보 히우지. 단다야 차 차데데 카레세나 쪼보쪼보데 난 самло тадаанди кётааны эний ганги дэс тэгдүүс. За өнөөдөр одоо манай дэлхий дээр одоо дэлхий дээр бидэнд одоо тохиолдож байгаа маш олон одоо бэрхшээлүүд ер нь хүн төрлөختөнд одоо тохиолдож байгаа маш олон бэрхшээлүүд байна. За эдний ихэнхийг нь бол одоо хүмүүс өөрсдөө бий болгосон. Жишээлбэл одоо зарим газарт бол одоо баян хоосны ялгаа хит их одоо ялгаа бий болж хүмүүс одоо ингэж үүний улмаас одоо хүмүүс зовж байна. Зарим газарт одоо дайн тулаан болж байна. Энэ одоо энэ бүгд бол одоо ерөөсөө хүмүүсийн өөрсдийн одоо бий болгосон ийм асуудлууд юм аа. За яагаад ийм олон асуудлууд бий болоод байна вэ? Хүмүүс яагаад эдгээрийг энэ олон асуудлыг үүсгээд байна вэ? Гэхлээр хамгийн гол зүйл нь бол одоо өөрсдийн дотоод сэтгэлээ одоо анхаарахгүй, сэтгэлийн одоо дотоод зөв сэтгэл, зөв явдал мөр, зөв хандлага энэ бүгд дээр одоо анхаарал хандуулахаагүй улмаас үүнийг одоо тоож үзээгүй орхигдуулсны улмаас одоо бидний одоо хүмүүс нэг нэгэндээ одоо маш их асуудал үүсгэж нэг нэгнийхөө зовоож байна гэдэг. Та на дэгэ замбилын жил та мижил чабэг universal ethics рва. Жил чабэг 상조지 빼고 요나. 대 컨데스 빼고라세나. 대 토네 말 용마 마임 바지나 오네 야 용고도스. 토네 야 토네 말 용마 시도 가르세고라세나. 딘데 야고 제고래 딘데 제고래 가서나 꼰조게 송버레스. 상제 좀 된게 송버레스 로데죠. 따데 도주면도스. 다 오네 야르시도 다 초라다 nga라 nga라서 미수게 미 nga라서 랑게 냠뇽 토네 빼나 차샤나 녜 차라서로 도스 게모르지 게나 야가도 야마나 룽테나 야가도 살람나 게모게나 야가도 세그로 어 딘데게 냠뇽 되네 common sense, common experience, scientific findings, evidence based ර와 어 디시리샤네 네 나도 참준 체고도 잠닝지 고도 딘데세 소소 냠뇽랑게 토네 에네 오네 야베고도. За тэгээд энэ одоо шашнаас ангид ёс суртахууныг бол одоо бид нэр өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр ер нь бол одоо ёс суртахууныг бол бид нэр өөрсдөө одоо өөрөө өөртөө бий болгож авна. Гаднаас одоо гадны хүч ялангуяа одоо эзэн тэнгэрийн зүгээс одоо бид нарт энэ ёс суртахууныг одоо ингэж өгөх боломж байхгүй, өгч чадахгүй. Тэгэхээр бид нар өөр өөртөө л одоо бий болгоно. За тэгээд жишээлбэл одоо бид нэр өөр хоорондоо одоо ёс суртахуунтай байх ёстой, нэг нэгэндээ одоо зөв харьцдаг байх хэрэгтэй. Жишээлбэл би та нар руу хараад ингээд инээвэл таатай байна уу? Эсвэл одоо та нар руу хараад уурлуул таатай байна уу? Аль нь таатай байна уу гэхлээр инээс нь одоо илүү тааламжтай байгаа юм зү. Энэ мэтчлэн эндээс ингэж эхэлж одоо ийм одоо баг зүйлээс л бид нар эхэлж одоо энэ ёс суртахууныг одоо бий болгож авах хэрэгтэй байгаамаа. 근데 졸로마데 상조 고세 디게 깨와 치마당 타르바다 탐지 침바 딘데 시기요 말에 신데랑게 체도다 디기 약보지 룹고고 요나야 텔레핀준 참된다 참닝제다 규젠다 남주 배조다네 아니 고도스 다디시고. За тэгээ түрүү нэг зүйлийг орхидуулчлаа. Тэгээд энэ одоо ёс суртахууныг бид нэр одоо өөртөө бий болгож авахын тулд одоо бүх нийтийн одоо ёс суртахууныг бид нэр олон бүх нийтийн одоо туршлага, шинжлэх ухааны одоо судалгаа, нотлогоо ийм олон зүйлүүдийг одоо ашиглаж бид нар ийм олон зүйлүүдийг одоо нийлүүлж хагаад одоо энэ ёс суртахууныг өөр өөртөө бий болгож авах хэрэгтэй байгаамаа гэж. Тацэдэл ина янгазуу да дижигүн дэшүү. Нэт янжээс. Я я я. Тэгээд энэ одоо ёс суртахууны энэ одоо зүйлүүд бол одоо ямар нэгэн одоо шашны номлол ерөөсөө огт биш ээ. Энэ бол ерөөсөө хүн гэдэг утгаараа хүмүүс бид нэр өөр одоо нэгдэж нийгэмд нэг дор амьдарч байгаа хүмүүст энэ одоо ёс суртахуун бол зайлшгүй хэрэгтэй учраас бид нар энийг одоо анхаарал хандуулахаас өөр арга байхгүй. Яагаад гэвэл бид нар нэгдэж одоо амьдрахад бол нэг хүн маань бид нар бүгдээрээ одоо ёс суртахуунтай байж чадах юм бол бүгдээрээ амар тайван одоо нэгэн дор нэгдэж одоо амьдрах боломжтой болж байгаа юм аа. Та жавачима махивачинэ сэн дизамги дижи еная сэн дизамги дижи ди таданга хира томатове 데 쫀자 가릴 하고도세나. 나주 단다 디지 룹단디 Wongbo nge gi yu doyon nga se ro zuk da ti ro rik ja ti je chang chang yung ne ane dile te ne ane tsimba da satisfaction da ane diji yung gi tabshi chik do ta di nor gi do rwa wongbo nga gi yu nga yukwa ti diji tobi za ma yin ba che ne nang samlo she ba di to ne ta diji dhub da chi gog do se ta di she yo tsobo. За тэгээд энэ дотор бол одоо гол зүйл нь юу гардаг вэ гэхээр энэ одоо сил гэдэг энэ одоо ойлголт бол голлож юу хэлж байна вэ гэхээр ер нь бол хүмүүс хүслийн таван эрдэмт хөдлөгдөж одоо амьдардаг. Хүслийн таван эрдэм гэдэг маань болохоор одоо гоё сайхан хоол идэх, гоё сайхан амтыг мэдрэх, гоё сайхан зүйлийг сонсох, гоё сайхан зүйлд хүрэлцэх гэх мэт гоё сайхан зүйлийг харах гэх мэт дандаа одоо бие махбодын одоо мэдрэмж, бие махбодын одоо таашаалыг голлож дагдаг. Гол зүйл маань ерөөсөө л бие махбодын таашаалыг л хүртэхийн тулд одоо ихэнх нь бол ингэж явдаг. Харин одоо энэ одоо хөтөлбөрт сил гэдэг энэ хөтөлбөр дотор бол дотоод сэтгэлийн одоо амар амгаланг хэрхэн яаж олж авах вэ? Дотоод сэтгэлийн таашаалыг яаж бий болгох вэ гэсэн ийм зүйлийг одоо энэ одоо хөтөлбөр дотор оруулсан байгаа гэж. Одоо үндсэн гол зүйл нь бол энэ юм аа. Та замбулын наала танда ngуй нэсүги самло даавайна замбулын наала та жака мангбо чиглата дүрийн сонжа ёба чэжэ. Рва. Тагана шингэ косон лажа мангбо хивү жиг сөне. Эне бэдэ чиг нэсү тэс чи мандиг бачунгна. Э косон лажа чиг дүрийн тэдэ чиг бэжо даавайна. Та ми сая мангбо содэ тэндэ нинга ёдэ чи дуа. Та зүзө мэва согоёр external disarmament. Ти юнгвала тангбо internal disarmament. Нанлоги 콩도 단 도자다 해당된 덴셈다 ngarjin tuzu mewa suyone chamnyingje pewe gone ta inner disarmament ti tse disam gi gi xig yorwa tse disam gi digi la ti gu dus ti che gu dus. За тэгээд бид нэр одоо бидний яг одоо өнөөгийн одоо хүн төрөлхтний одоо алдаа дутагдал бол одоо сэтгэл нь маш одоо хөнгөн их хурдан хямардаг, а жоохон өчүүхэн зүйлээс одоо маш их одоо том асуудал, том одоо сөрөг үр дагаврыг авчрах ийм хэмжээнд байгаа. За тэгээд үүний одоо нэг аюулт яг ийм цаг үед бол одоо гадна талдаа бол одоо зэр зэвсгийн одоо 8 зэр зэвсэг одоо ихээр үйлдвэрлэх гэх мэтчлэн одоо ийм зүйлүүд бол байна. Жоохон асуудлаас болж одоо өөр хоорондоо дайтах, нэг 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 амийг эгүүдэх ийм одоо техник технологи бас их өндөр түвшинд төгжсөн байна. За тэгэхээр энэ бол одоо энэ манай одоо дэлхийн одоо инх тайван хүн одоо хүн төрөлхтний одоо амар тайван байдалд бол одоо маш их сөргөөр нөлөөлж байна. Тийм учраас эднэрийг эдгээрийг үгүй хийхин тулд хамгийн түрүүнд одоо бид нар дотоод сэтгэлийн одоо зэр зэвсгийг сэтгэл дотоод сэтгэлийн одоо зэвсгээ бид нар үгүй хийх хэрэгтэй байгаамаа. Тийм учраас дотоод сэтгэлийн одоо зэвсгийг үгүй хийхин тулд бид нар одоо энэ сургалтын хөтөлбөрийг одоо олон нийтэд түгээх хэрэгтэй болж байгаамаа. Танзан замбулинг ди нанло лангмю нэсү чиг ми гэр пензүн йинаре, кимзан пензүн йинаре, гяка пензүн йинаре, ма түн ба да ма чам ба йоре дэнде. Чеза дэндэ ги ма түн ба да ма чам ба юнду ламсан топшуг пэжо даане, ма пэжо даане. Эне пажо ди ката йме ба да вонду чиг вонду дуе дэндэ самло ма йим ба чине дэндэ ма түн ба чума габла тангбо дэла диалог сэ. Та кэжэ шэн пензү кангэ сай. Та ди гүгдүүс. За тэгээд одоо яг энэ одоо цаг үед бол бид нэр юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэхээр зөрчилдөөн үүсэх нь хүмүүс хоорондын одоо үйл ойлголцол үүсэх нь бол мэдээжийн хэрэг юм. Энэ одоо хүмүүс хоорондоо үйл ойлголцол үүсэх, нэг нэг нэгэ ойлгохгүй байх, нэг нэг нэгэ одоо буруугаар ойлгох тохиолдлууд одоо энэ бол байдаг зүйл, энэ бол байдаг зүйл юм аа. Энэ ийм одоо энэхүү одоо үйл ойлголцлыг бид нэр шийдэхийн тулд одоо хүчирхийллийн арга замаар шийдэх боломж байхгүй. Яг энэ цаг үед бол бид нар одоо өөр хоорондоо хилцэж, яриа хилцээрийн одоо арга замаар нэг нэг нэгэ ойлгодог байх хэрэгтэй. Нэг нэгэндээ яриа хилцээр хийх одоо арга зарчмаар одоо нэг нэгнийхээ асуудлыг ойлгох хэрэгтэй байгаамаа. Та ngaransu döna ma döna da düzü time waits for nobody. Düzü bedin jurdu yores. Düzü jurdu vegi düzü nanglo la ane ngado da damga chigyo choice chigyo damga khare sena zambuling de mangchu chang chine penzu sere chang tang de chig soga yamena mangchu meba chine shide lingja chig la soga khare soga di ngado damga de ngado yores. За тэгээд цаг хугацаа бол одоо урт тасралт одоо зогсолтгүй ингэж одоо урсан явж байна. Маш их одоо цаг хугацаа өнгөрч байна. Бидний хувьд бол одоо хоёр одоо сонголт байна. Хоёр сонголт байна. Дэлхий одоо дэлхий дахинд хүн төрөлхтөн өөр хоорондоо одоо дайтаж, өөр хоорондоо зөрчилдөж ийм одоо хүчирхийллийн одоо дунд хүн төрөлхтөн байсан дээр үү эсвэл хүмүүс бид одоо өөр хоорондоо эвтэй найртай, амар тайван, одоо амгалан тайван байх нь илүү дээр байна уу гэдгийг бид нэр одоо сонгох хэрэгтэй байгаамаа. 가두이나 소수 짱짱 자체 자탄바 제가 토비에 섬로당 마데시네 파조라야 가르소로 섬로당네 애니 깨제 해와이나 강에 망부 세투 그래스. Зөвхөн одоо өөрийгөө бодохгүйгээр зөвхөн одоо өөрийн эрх ашиг, зөвхөн одоо өөрийн одоо хувийн ашиг хонжоогоо бодохгүйгээр цаа талыг одоо бодож нөгөө талыгаа бодож чадах юм бол нөгөө талд хүндэтгэлтэй хандаж чадах юм бол маш олон асуудлыг бид нэр шийдэж чаднаа. Энэ чидан хэв сабо самлодан ваина ота жана жамиина ре америка ина ре да лумба хане ина рва хэв сабо самлодан мижи юм бэчане ота сорва дева дэва дүнгэ мэдва рва чи гарсэгор данганзо emotionally, mentally and physically 루다 가르찰네 때와 이나야 개발 첨부 믹스에 개개 요말이 빼나단다 릭제 요르바 진 너도 진데 따지 체용도 빼데 미직직 바로를 개발 하려면 도와 개발 충중 충중마도 직발해 도와. За тэгээд одоо хүмүүс бид нэр бол одоо улс үндэстнэрээ ялгарч байгаа шүү дээ. Одоо Хятад бай, Хятад, Орос, Монгол, за тэгээ Европ, Америк гэх мэт одоо улс үндэстнэр ингэж ялгарч байгаа. За тэгээд хэдийгээр ингэж ялгардаг ялгаатай боловч генийн төвшөндөө аваад үзэх юм бол хүмүүсийн хооронд бол хүмүүсийн хооронд бол төдийлөн одоо ялгаа байхгүй, өчүүхэн бага одоо ялгаа байхаас биш одоо энэ хүмүүсийн хоорондоо ялгаатай гэдэг хүмүүсийн хувьд бол генийн төвшөндөө бол одоо бүгд ихэнх нь одоо адилхан юм аа. Яагаад мөн одоо оюун ухаан, хүмүүс одоо оюун ухаан, сэтгэл хөдлөл, бие физиологийн аль ч талаасаа одоо ихэнх нь адилхан байгаа биз дээ гэж. Энэ лагбар дэ тэгсэн төсөн юр царваас. Ngoma 소소 막슈데 배조단에 제가주 톱나 제가랑 톱기요르다. 근데 파조데다 소소라 데바시라 요마라 타링보. 베나 소유네 징기스 칸다 알단 칸 콘즈 용 롱보 망보 좀네 파도나 엔티젤 데바시라 시라 메두다 제가 토바랑 토바레도. 딩사 딘데레메도. 나도 상모 빼데 니마레레 신도 찍찍len 데바 요드. 에네 딘데 갑라 파조로 너바제나 소소 너바제바 찍바 차기요르스. За цаг хугацаа бол одоо маш их одоо цаг үе бол их өөрчлөгдсөн. Дээр үед урд өмнө бол одоо дайн тулаан хийгээд ялах тохиолдол байсан. Жишээлбэл одоо нэг газар холоос хурж ирээ дайн тулаан хийгээд одоо жишээлбэл Чингис хаан одоо бүр одоо хол газар хурж ирээд тухайн улсыг одоо эзлээд ингээд одоо тухайн одоо улс орныг ингээд эзлээд яваад өгөхөд тэгэл яваад өгчөж байгаа. Тэгээд тэр чинь одоо харилцаа холбоо бараг байхгүй ихэнхдээ бол одоо тус тустай байж исэн учраас одоо нэг нэг нь хурж ирээд яллаа гэхэд бол тэгэл ялчаал яваад өгч байгаа. А одоо энэ цаг үед бол одоо бид нар тийм биш болсон. Бид нар хоорондоо одоо маш их уялдаа холбоотой болцсон учраас энэ хүнийг одоо ялаад энэ хүнийг одоо яллаа гэхэд энэ хүнийг одоо дороотвол одоо ялж одоо хорл одоо энэ хүнийг хорлолоо гэх юм бол өөрийгөө хорлож байгаатай адилхан болчихно. Ягаад гэвэл бид нар энэ хүнтэйгээ маш их уялдаа холбоотой болцсон. Энэ хүнийг хорлох юм бол өөрийгөө хорлож байгаатай огт ялгаагүй болсон гэж. Сөсөд 카가다 타데 만다비비 줌센지 에네데 토나마제지 유나 되게요 말에. 데바예베 줌센지 에네데 토나체고. 빼나 차샤나 수수 락바다 강바니 차샤와이나. 락바 락바레 강바 강바레 락바 강바 말에 강바 락바 말에. 카가르와. 이나야 군인 데바예와 인상 강바나나 락바게 로고시가 로후요레. 강베게 락바 쿠르고요레. 어디나시레스. За тэгээд тийм учраас бид нэр одоо өөр хоорондоо уялдаа холбоотой хоорондоо одоо харилцан холбоотой гэдгийг одоо сайн бодох хэрэгтэй байна. Хэрвээ энийг бодож чадах юм бол бид нэр одоо нэг нэгэнтэй хүндэтгэлтэй хандах юм боломжтой болно. А жишээлбэл одоо гар хөл хоёр байна тийм ээ. Бидний одоо гар хөл хоёр байна. Гар нь тусдаа гар, хөл нь тусдаа хөл шүү дээ. Гар хөл хоёр бол тус тусдаа ийм хоёр зүйл. А гэвч одоо хөлөнд асуудал үүсэх юм бол гараараа туслах хэрэгтэй болж байгаа. А гар одоо энэ гарыгаа хөл нь одоо ингэж одоо авч явдаг одоо ийм одоо хүчин чадалтай. Тэгэхээр хөлөнд асуудал үүслэг энэ хоёр тустай юм чинь за одоо хөл нь одоо яавал яг гэд ингээд тоохгүй орхиж болохгүй. Үүнтэй адилхан одоо бид нар нэг нэгнтэйгээ одоо салшгүй ийм одоо маш нарийн уялдаа холбоотой болцсон учраас нэг нэгэндээ одоо ингэж бусдыг хорлох одоо ийм боломжгүй болсон гэдэг. 근데 대리 가서 미 상마 직 샘상보 참참 샘상보 지기요바 참참 에네 뇽모 샘 녜바 지기요바 어디 이모션 차니 직바레도 와스 엔 다가나시게 가도 뇽모베 릭디 다 쿵도 서버데서 노바 지기요바 가도 상마 문제 지기도 와스. За тэгээд ерөнхийдөө одоо энийг ийм одоо зүйлүүдийг бол бид нэр өөрсдөө бодоод ойлгочих боломжтой шүү дээ. За тэгээд үүний дээрээс нэмээд одоо бид нар яг юунаас болж одоо ийм их асуудлууд үүсээд байна уу гэдгийг одоо бодох хэрэгтэй. Тэгээд энэ бол одоо явгатаа бидний одоо дотоод муу сэтгэл, энэ одоо уур хилэн гэх мэт энэ одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд л одоо биднийг ийм одоо зовлонтой зовлонд одоо бидэнд ийм зовлон тариад байна гэдгийг мэдэх боломжтой. 다가나시 간주 상에 배주 체나 NSM 상보직을 유튜브에 여바디 직바레도 왔어. 근데 인자 다 간주 해외 롭정 나로라 나 삼로데 상보초라 유르에기다 차시 야보지 소고도 소. 근데 인자 다 단단 간주 롭정 마보소 디레. Тэгээд бид нар өөрсдөө түрүүний одоо ярианд гарсанчлан одоо бид нар өөрсдөө хичээж чадах юм бол энэ муу сэтгэлүүдэд дарах боломжтой. Үүний оронд нь одоо сайхан сэтгэлийг төрүүлэх боломжтой. Бид нар өөрсдөө оролдоод ингээ хичээгээд байх юм бол үр дүн гарна. А тэгэхээр одоо энэ одоо шашнаас ингээд ёс суртахууны одоо энэ ойлголтыг өгөхийн тулд хүмүүст одоо ийм сургалт одоо бэлдэх хэрэгтэй, сургалтын хөтөлбөр гаргах хэрэгтэй гэж үзээд одоо энэ шашнаас ингээд одоо ёс суртахууны одоо хөтөлбөрийг одоо гаргасан юм аа. 다가나시 게 단다 지금 마트인 바지 존나 람상 마다 도슈 배조 당에 다 레바닝베 게저레 outdated race. За тэгээд одоо асуудал үүсгэхэд одоо тэр даруй хүчирхийллийн одоо замаар хүчирхийллийн аргаар одоо хүч хэрэглэж одоо энэ асуудлыг шийддэг. Энэ одоо явдал бол одоо үеэ өнгөрөөсөн, цаг үеийн өнгөрсөн. Энэ цаг үед бол өнөөгийн энэ цаг үед бол тохиромжгүй юм зүйл юм аа. 제가 미 남주제 망치하기 soft power 다 hard power 닝 나로래. Soft power sena power of culture, hard power sena military power. Tinige 나로네 다 soft power 를 도구도 생기다. 남주제 망복 삼로디 코르고요. За тэгээд тийм учраас өнөөгийн одоо олон хүмүүст одоо хүчирхийллийг одоо хэрэглэхгүй зөөлөн замаар одоо энэ одоо зөөлөн аргаар бид нэр одоо хүмүүстэй одоо инх тайван одоо эв найрамдлыг одоо бий болгох хэрэгтэй. Ийм одоо арга замаар явах хэрэгтэй гэж үзэж олон хүмүүс ингэж үзэж байна. 제가 가져다 가져 도고 소고서 차샤와 있나야. 당가랑게 냠냠도 때데나. Soft power. 리흉기다 톱슈디. 지나서 낙보잡네 슉 첨부 소에디. 빼게 첨부를 했어. Тийм учраас одоо монголчууд та бүхэн өөрсдийн одоо тэр зөөлөн одоо арга замаар одоо энэ арга замаар одоо явах хэрэгтэй байна. Тэг ингээхийн тулд одоо өөрсдийн уламжлалт соёл одоо шашин соёлоо өөрсдөө дэлгэрүүлж үүнийгээ одоо эзэмшиж авч за тэгээд ийм одоо арга замаар ийм соёл уламжлалаараа одоо бид нэр амьдрах хэрэгтэй. Тэгэх юм бол одоо бид нэр зөөлөн одоо арга замаар одоо амар тайван сайхан амьдрах боломжтой болж байгаа юм аа гэд. 소보제나 멤버 중중레 에네지게 막슈 토네다 두딘 선자 소에나 딘데 소투게 예메 강시 소나 펜도 예메 강시로 딘데 인두다 강에 쪼보데 카레스나 칠로네 강에 용세그레데 강에 쪼보데 녜게 냠뇽체나 강에 쪼보데 낭로게 강에 차도와 거두이나 소보 낭로이나 야 찹세게 투마 디민다 딘데 제네 에 낭구 코나 자그레 잡게 되나 딜테네 현다기 레라고 배조당네 네 롱바디 기보메 소투에다 디 강조 통요레 녜 냠뇽요레 딘데 인두 지금 소소 낭로 르흉 약보주서네 칙대 약보지 로와 속보 약합도 예르제 도엘라 삼로 약보 땅투게 미리 주수 첨부 주수 때문에 애네 칠로기 돕주수게 히라시 두고 말해. Тийм учраас монголчууд бол одоо хүн ам цөөхөн. За тэгээ дээрээс хүн ам цөөхөн байна. За тэгээд одоо монголчуудын хувьд бол одоо цөмийн зэвсэг хийгээд цөмийн зэвсгээ одоо цөмийн зэвсгээр одоо бусад улс оронтой одоо дайн тулаан хийнэ гэдэг бол тэр одоо хэцүү боломжгүй одоо цөмийн зэвсэг одоо бол бидэрт одоо яалч аргагүй хэрэггүй юм шүү дээ. За тэгээд одоо өөрсдийн энэ гадна талын одоо энэ дайсан гэхээс илүү өөрсдийн одоо дотоод одоо дайсан дотоод сэтгэлийн одоо энэ сөрөг муу сэтгэл дээр бид нэр анхаарах хэрэгтэй. Мөн нөгөө төвөр одоо монголчууд өөр хоорондоо эв найрамдалтай, эвтэй найртай байх хэрэгтэй. Хамгийн одоо аюултай зүйл нь бол дотоодын зөрчил байдаг юм аа. Энийг би одоо өөрийн туршлагаараа одоо маш сайн одоо мэдж байна. Дотоодын зөрчил бол одоо хамгийн аюултай байдаг. Монголчууд өөр хоорондоо одоо зөрчилдөөд улс төрийн одоо улс төр болон одоо яс үндэс гэх мэт ийм олон одоо зүйлүүдээр хоорондоо зөрчилдөөд хоорондоо эв түнжин муутай байх юм бол гадна талаас ирэх дайсан бол одоо амархан ороод ирнэ. Тийм учраас монголчууд хоорондоо хүн ам цөөхөн одоо улсууд учраас хоорондоо ойлголцох, нэг нэгийг одоо ойлголцох, ойлгож авахд бол одоо боломжгүй зүйл ерөөсөө байхгүй. Энэ бол одоо яг надад өөрт одоо байд миний мэдрэмж одоо надад туршлага байгаа. Бид нар өөр хоорондоо дотооддоо эвтэй найртай байж ээж гадаад одоо улсуудтай бид нэр одоо гаднаас ирж байгаа дайсныг бол бид нэр одоо тэднэртэй нэгдмэл байж ээж одоо тэднийг одоо буцаах ийм одоо боломжтой болно. Тийм учраас дотоодын зөрчлийг бол хамгийн гол нь дотоод сэтгэл сэтгэл өөр өөртөө хувь хүний одоо дотоод сэтгэл дээр бид нэр их сайн анхаарах хэрэгтэй байна. 아니 줄을 마디 배 성주 거의 юм세 직 가르세나 단데 미수 삼로 나로라 벤조르 약보총 벤조르 yarje치나 아니 강에 상와 상로레 삼대시기다 삼로 누주진지요레 어 딜데네 아니 초보당 유보파룰다 바지 체부 시우지치네 딜데네 강에 망고 용되기도. За тэгээд мөн одоо энэ сургалтын хөтөлбөрт орсон нэг зүйл нь юу гэхээр одоо өнөөгийн хүмүүсийн ихэнх нь болохоор одоо материалын зүйлийг одоо хөрөнгө мөнгө их байх юм бол одоо илүү аз жаргалтай сайхан амьдрна гэж ингэж ихэнх ингэж буруу бодоод байна. Энэ бол одоо их эндүрэл юм аа. Тэгээ мөнгөтэй л болчвол одоо би жаргана гэж бодоод за тэгээд үүнийхээ одоо улмаас мөнгөтэй болохын тулд одоо янз янзын арга хэрэгжилж ингэж явж байна. За тэгээд одоо ийм буруу ойлголт төрсний улмаас баян ядуугийн одоо ялгаа их хүчтэй гарч ирж байна. Баян ядуугийн хооронд одоо зөрчилдөөн их үүсэж байна. 친구비게 yarje 이나야 yarje 체진직 로그레 마도게 체메바 도에요 말레스 로아다 디 잠블링 망보직 자급 망보직 나라 they expect every year that their GDP should grow which is impossible. 로아 자급 네 딱바다 GDP 데 yarje 도 디 도에요 말레 도투고 말레스 가레세나 yarje 땅사 친구비게 벤조르 yarje 땅사 융홍디 칠로기 natural resource 디르와 르와 튼지 칠로기다 지 추데 힝나다다 데르가다 두서르와 두서 체제르와 조에요 그러디 제가 조에 요가 요사기 네 콩찍네 근데 조에 매베게 yarje 간데스로 그래스. За тэгээд одоо улс орнуудын одоо улсын улс орнуудын одоо чухал зүйл нь юу гэхээр нөө GDP одоо нэмэгдэх нь үстэй. Юу гэдэг лээ GDP гэж? Дотоодын нийт бүтээгдэхүүн биш нөгөө эдийн засгийн мөн тэ. А энэ одоо нэмэгд эдийн засгийн одоо энэ үзүүлэлт нэмэгдэж л байх юм бол улс орны хөгжил явагдаж байна гэж үзээд байдаг. А гэтэл энэ одоо эдийн засгийн одоо энэ хөгжил чинь болохоор тодорхой зүйлээс гарч ирж байгаа үстэй. Яг одоо тодорхой тийм одоо их үүсвэрээс бий болж байгаа. Тэгэхээр энэ хэмжээтэй зүйл юм. Хэмжээтэй зүйлээс хэмжээтэй л үр дагавар гарнаа. Одоо жишээлбэл материалын хөгжил маань бол материалыг одоо нэг тодорхой хэмжээний л одоо таашаалыг биднэрт өгнө гэхээс биш. Тийм одоо хэмжээлшгүй одоо ийм одоо таашаал амар амгалан бол өгч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний одоо энэ материалын зүйлээс одоо хүсэж байгаа зүйлүүд бол яг тодорхой хэмжээгээр л биднэрт ирнэ. 뭐 되네 인사다 단다 배랑 건조 세월에 되네 지제는 지금 그렇죠 노중 초기 매바지네 다 데르간 건도 로서 체다 매바 체발 때네 다 줄로 용에 템바 용에 룽수 용에 다 망고지 들어서 용되기도 왔어. За тэгээд ингээд энд одоо энэ материалын хөгжилд одоо материалын эд хөрөнгөний хойноос хит их одоо туйлширч үүний хойноос одоо хит их ингэж улаарсны улмаас маш их сөрөг үр дагавар гарч ирж байна. Жишээлбэл одоо энэ уул уурхай руу одоо айхтар орж ирж байна. Энэ байгалийн одоо тэнцвэрт байдлыг алдагдуулсны улмаас янз янзын одоо байгалийн гам шиг болох гэх мэтчлийн одоо ийм сөрөг үр дагаврууд их ирж байгаа. Тэгээд энэ бүгд бол одоо бид нэр юмсыг одоо буруу сэтгэлдээ хөтлөгдсөний одоо улмаас ингэж одоо сөрөг үр дагавар гарч байгаа маа. 그래서 단단가도 다 오늘 룽바데 yarje 친 도문도 간데 다고레세나 룽바데 나올라 미창마 지당 standard of living 세그로와 미세계당게 릭 타고 요나 아니 yarje 친벌 지고레스 단다 yarje 친벌 지당데 간데 세그도세나 동질 체가 야사 동질 체가 카시 직라 캉바 톡산 직보 친부 캉바 톡산 망보 여바지 디지들라 사다 로 람가 아니 직다 낙팅팅 약보 땡샤와지치 디갈라 모다 망보 죽대요네 yarje 직도와스 디 마레스 간스나 텐데게 yarje 직데서 롱보 망보 나로라 미페 사야 망보 사야라 강에 데 캉바 데사 강에 요딩 དེ་མང་པོ་འདུག་དེ་ཡར་རྒྱས་ཚིག་མ་རེད་པ་ཞིག་དངོས་གནས་བྱས་ན་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ལྟ་སྐྱོན་ཆ་ཆེ་ཤོས་ག་རེ་ཟེར་ན། ས་ཆ་འཛམ་བུ་གླིང་མང་ཆེ་བ་ལ་དཔལ་འབྱོར་དཔེ་དེ 11% དེ 11 12 མི་ཕྱུག་པོ་གི་ལག་པར་ཡོད་རེད། དེ་བྱིངས་དེ་ལ་ཡོད་མ་རེད་ད་དྲང་པོ་བཤད་ན། དེ་ཡར་རྒྱས་ག་འདྲས་བརྩི་དགོས་རེད་བྱས་ཙང་འདིའི་བསམ་བློ་འདི་ཚོ་ད་ང་ཚོ་ཡ་རབས་སྤྱོད་བཟང་གི་ཐོག་ནས་འགྱུར་བ་གཏང་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За тэгээд одоо улс орны хөгжил гэдгийг бол хүмүүс ихэнхдээ юу гэж ойлгодог вэ гэхлээр хотод нь одоо өндөр өндөр байшинтай, гоё сайхан одоо том том замтай, зам дээгүүр нь одоо дүүрэн машин явсан ийм одоо улсыг л одоо хөгжилтэй мундаг гэж бодоод байдаг. Яг гэтэл тэр одоо тийм одоо газарт хүмүүс нь одоо олон сая хүмүүс зовлонтой амьдарч байгаа олон сая хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас энэ хөгжил гэдэг бол одоо гадаад материаллык зүйлээр нь одоо хөгжлийг хэмжих нь одоо оновчтой биш байна. За тэгэхээр юугаар нь одоо улс орны хөгжлийг одоо тодорхойлох вэ гэхлээр амьдралын одоо стандарт, living стандарт хангагдсан л бол тэрийг одоо улс орон хөгжилтэй гэж үзэх хэрэгтэй. Хамгийн гол нь одоо тэр одоо улс оронд хүмүүс өөрсдөө одоо амар тайван байх, тийм ээ. Одоо сэтгэлгээ нь амар тайван байж л байх юм бол яг гадна талаас материалын зүйл дээр бол стандарт хангагдсан л бол тэр улс орн бол хөгжилтэйд тооцох хэрэгтэй. 제가 딱 먼저 나라 저기다 future generation 마음베기 미랍 지어봐. 마음베 미랍데 다 가르쳐래. 대신 기바 직 참도 여바 약보 지궁해라. 약보 융해체도 다 시연 약보 지대 그래. Education. 제가 education 다 시연 약보 지대 발라 당보 education 생긴데 거대 말로지. 단다 바르도 망차지기 시연 세도 education 세도 reading, writing, mathematics. 그러와 직 뒤투 로투 아니 지라지 잡토는 아니 education 요르 디 마레스 education 세도 human flourishment. 미 코라 차상 오네 삼로 제침보 땅시게 락버도 나로그 삼로도서 약보 땅시게 미 다르신 제바지 용에 딘데직라 education 세거레 마도기 이게 텔로 신삼직라 education 세나다 노르기 요레스. Тийм учраас бид нэр одоо өөрсдийн хойч үеийн одоо хүмүүсийг одоо зөв хүмүүс болгохын тулд одоо одооноос эхлээд одоо хойч үеийн одоо ирээдүйн хойч үеийн хүүхдүүдийн боловсролд одоо анхаарах хэрэгтэй байна. За тэгээ энэ боловсрол нь бол одоо зөвхөн одоо ердийн нэгэн одоо ерөнхий мэдлэг төдийгөр одоо боож болохгүй. Жишээлбэл одоо уншдаг, бичдэг, за тоо боддог гэх мэт одоо ерөнхий мэдлэгүүд бол энэ төдийх нь бол биш юм. Хамгийн гол зүйл нь юу гэхээр одоо хүн болгож хүмүүс хүн болгох хэрэгтэй. Хүүхдүүдийг одоо хүн болгох хэрэгтэй. Хүний одоо бүхий л хөгжлийг одоо тэр хүүхдүүдэд бий болгох нь чухал байна. 다된 잠블링 나라 요데겐 신용 대당 데서 레바 배조당에 지고 레바 배조당 원래 되니 미코랑 차장 as a person person as a whole 차장 열지 로얘기 다디 답람데 다들 랍기면 도와 시다 도와. За тэгээд өнөөгийн одоо сургалтын одоо сургалтын систем, боловсролын одоо систем нь бол одоо хүний одоо зөвхөн уураг тархийг хөгжүүлэх талын юм одоо анхаарч байна. Хүнийг одоо бүхэлд нь одоо хүний хөгжлийг одоо бүхэлд нь өрөөс авч үзэхгүй байна гэх. 제가 근데 인사다 가르쳐 버려다 지금 히림 마림 로브라네 쟤네 토림 로브라 파도 애네 지금 나로게다 상조다 잠닝제다 두서 빼당데다 лавьяд кэчэн бүшив чаг ёрээс. Тийм учраас бид нэр одоо урт хугацааны сургалтын дээр анхаарах хэрэгтэй. Маш одоо багаас нь эхлүүлээд одоо зөв хүн болгох, хүмүүжлэлтэй, ёс суртахуунтай зөв хүн болгох талын одоо сургалтын одоо боловсрол дээр анхаарах хэрэгтэй байна гэдэг. Тэгээ инзада танд танданга зөө маги да си learning ги үнжи чидү гол да союны хашиж феги ёсаре. 다 강달 단다 에무리기 소샤와 디페조 당기 요네다 이지메지 디페조 당기 메네 차란소기 탑시 체네 속보랑게 로주 동 아니 속보랑게 나로 민나 잠중 잠닝제 약부 요등에 딘데기 남tar 로주 딘데 키네 다 미야고지 소에게 다 탑시 체고래. Тийм учраас одоо бидний одоо 4 сард нээлттэй хийх гэж байгаа энэ сургалтын хөтөлбөр бол одоо сайн хүнийг л одоо гаргах ийм одоо зорилготой ажил юм аа. Тэгэхээр одоо энэ Эморигийн их сургуулиас гаргасан одоо сургалтын хөтөлбөрийг шууд одоо дагах уу үгүй юу гэдгийг бол одоо та нар өөрсдийн асуудал. Тэгээд ямар ч үсэн одоо өөрсдийн одоо монголчууд өөрсдийн одоо соёл уламжил тэгээд одоо орчин үеийн одоо энэ судалгаа энэ олон зүйлийг ашиглаж ягаад одоо сайн хүн ирээдүйн хойч үеийнхээ хүмүүсийг одоо сайн хүн болгож авах, ёс суртахуунтай ийм хүн болгож авах тал дээр бид нэр бүгд одоо анхаарах хэрэгтэй байна гэж. Тэгээд энэ зада чулуул маден бэ санжуу дэ лавьела. 다 닝보라고 데다 낭주는 해본다고 그래 잠닝제다 애네 잠닝제 대야 남주 배주다네 дэлэггүй. За тэгээд шашнаас ингэж ёс суртахуун гэдэг нь бол одоо товчтой бол бидний бурхны шин дотор гарч байгаа энэ олон зүйлүүдтэй бол адилхан. Бурхны шин бол одоо бурхан ингэж айлдсан энэ одоо багш ингэж айлдсан гэдгийг одоо голлдоггүй. Хамгийн гол нь одоо учир шалтгаан, логик, гаргалгаа, учир шалтгаан, нотлогоо энэ бүгд дээр суурлаж хүмүүст одоо сайн одоо сайхан сэтгэлийг бий болгодог, мэдлэг боловсролыг бий болгодог учраас энэ одоо сургалтын хөтөлбөр дотор бол одоо сайхан сэтгэлийг, инэрэнгүй сайхан сэтгэлийг асрах, бусдыг асарч инэрч хайрлах ийм юм сайхан сэтгэлүүдийг учир шалтгааны үүднээс нь одоо гаргаж тайлбарласан, учир шалтгааны үүднээс нь энийг одоо хүмүүст бий болох арга замыг заасан учраас энэ бол одоо ингээд нөгөө талаас нь харах юм бол бурхны шинээр их адилхан төстэй ийм зүйл байгаа гэж. Бүгд чүнжүүн гамны жидан чэнэ Коран 시가 코란라 약부치엘 슉치야나 누구치엘 슉충아 여번라고 지도와 빼는 차샤나 부충충도서 편수에 냠도 샤샤나 미리기 계제 시기 말에 그러와 지금 파유칸에 이미 계제 시기 말에 게 거리미 계제 시기 말에 쯤 냠도 세종나 다가라 냠도 되기도와 одоо жишээлбэл баг хүүхдүүд одоо хүмүүс хоорондын одоо ялгаан дээр төдийлөн анхаарал хандуулдаггүй. Баг хүүхдүүд олон одоо улс орны хүүхдүүдийг нэг тор ингээд жоохон хүүхдүүдийг нэг тор ингээд оруулчих юм бол бүгд л шууд тоорондоо тоглоол эхэлдэг. Ямар улс үндэстэй, энэ ямар хэлээр ярьдгийг, энэ одоо хар хүүхэд байна уу, энэ шар хүүхэд байна уу гэд ерөөсөө тэрэн дээр анхаарахгүй шууд л одоо хоорондоо тоглож эхэлдэг. Тэгэхээр энэ хүүхдүүдийн хувьд бол одоо сайн тал нь, эерэг тал нь илүү одоо хүүхдүүдэд бол эерэг тал нь илүү их байна уу, сөрөг тал нь илүү их байна уу гэвэл эерэг тал нь одоо хүүхдүүдэд илүү их байдаг юм аа. 애네 쯤 제가 자그레지 쇼라이네 애네 ngui 자그레로 제자 양 까마치 녀인젤 양 쯤 제가 두메다 게치시메다 냠도 두고도. За тэгээ тоглож явах үедээ хүүхдүүд одоо муудалцсан ч гэсэн тэр дорхноо одоо ингээд нэг тухайн үедээ муудалцаж одоо уйлсан ч гэсэн хэсэг зургийн хэсэг хугацааны дараагаар эргээл хоорондоо хүүхдүүд хоорондоо тоглоод эхэлдэг ээ гэж. Та ми гэмбэл тэндэмдүү ловжо юусэгор ми гэмбэл тэндэмдүү. Харин одоо эрдэм мэдлэгтэй сургууль соёл суртсан төгссөн нас биеинд хүрсэн хүмүүст ийм зүйл байхгүй зү гэж. Энд жагрэж шонод энэ чүний камада чинь дэс дээгдүү юрэнбо. За тэгээ жоохон одоо хоорондоо жоохон асуудлаас болж одоо хоорондоо үйл ойлголцол үүсч одоо муудалцсан болвол тэгэл ерөөсөө огт бие биенээ харахгүй нөгөө тийшээ харчаад ингээд ерөөсөө эсрэг тэсрэг одоо болчдгоо гэж. Оо дүгс чэва энэ сүсэл нүг ёр зөв. Ингэх юм бол өөртөл хохиролтой. Өөртөл хохиролтой. Чоран кунгроса магачэдэнэ чорал нүгэр мада пажола нүгмар хира. Одоо өөрөө ингээл уурлаад их юм бол өөрөө л хохиролтой, өөрөө л зовлонтой биш. Цаа талд бол одоо бараг тийм хохирол очихгүй шүү дээ гэж. Танаа шүгэ ингэдэнэ танаа шүгэ пэжүлэ яа юнгдүнгэ дэнэ компажавны юуи. Лэс. Эне зүглахан титхи дээлэвдэ папа мола чигэ бүгд чүнжүн житхинэ нүгдү. 근데 야 따지도 따지. 근데 보기 충분히 따들 락바 창고 요새도 그. 엔 아마 디그레 락바 창로스. 근데 콜 락바 창네 빼 가스로 와. 근데 그 락도 양조. 다 디네 마 돈에 양조 따 두그레 베시도. 저도 보기 충분히 빼 닝저고도 와. Тэгээ сая өглөө би одоо доод номын сангаас тийш алхаж ирсэн гэж. Ингээ алхаад ирж явах үед нэг төвд имээ жоохон хүүхэд ингээ дагуулаа явж исэн. Тэгээ ингээ дагуулаа явж явах үед тэрүүхэн тэр цааталт нэг морь байсан гэж. Тэгээ нөгөө жоохон хүүхэд чинь эмээгээсээ гуйгаад эмээ энэ энэ моринд хурж үзмээр байна гэд. Тэгээ эмээ зөвшөөрөөд очиод зөвшөөрөөд тэгээ нөгөө хүүхэд чинь моринд ингээ хурж үзээд их баярлсан гинэ. Тэгээ морийг ингээ илээд ингэж хурж үзээд их баярлсан. Тэгээд цаашаа явж явах үедээ нөгөө хүүхэд чинь ахаад эмээ ахаад морь таарах болов уу гэж асуусан гэж. 제가 가도 미게버서 편지 맞춘 참 근데 자그레 쇼레 근데 용거래. 근데 제들라네 제래야 та гунгда ганис норвена норсон гунгдаас лавчна яг юу. Тэгээд тэгэхээр бол хүүхэд ингээд ийм нэг өөдрөг байгаа юмд ингээд их сайхан өөдрөг ханддаг. Аа том хүмүүсийн хувьд болохоор одоо ингээд өөдрөг байх нь одоо уул нь одоо сургууль соёл сураад юм мэдсэн толгойтой толгойгоо ажилуулдаг юм боддог улсуудын хувьд л одоо хүүхдүүдээс долоон дээр байдаг. Тэгвэрс энийг одоо бүгдээр анхаарах хэрэгтэй байна. Тэгээд өөр лас. Тэгэл ганц бэн дэсэм дигний чегурда яа. Чило дэн чиг бумарда. Тэгээд хамгийн гол нь одоо жишээлбэл хэрвээ одоо бид нар бас адилхан хүүхдүүдтэй адилхан өөдрөг байх хэрэгтэй. Асуудал үүслээ гэхэд бол нэг нэгэндээ уучлалт гуйж чаддаг байх хэрэгтэй. Тэгээд зүгээр уучлалт гуйхдаа зүгээр нэг одоо ёс төдий биш чин сэтгэлээсээ одоо уучлалт гуйж нэг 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 ойлгодог цаашаа яах вэ гэдгээ боддог байх хэрэгтэй гэж. 직 네 대화치네 강에서 탑시는 마제 랑제 차인 거도 와. 티치도 셈 딩네 체나 약부 용거로 와. 따단다 배나 첩시바 두서 되다. 배나 도널드 트럼프다 디 김 종 운 세레 거디 노르트 코리아게 쿠니 투 투송아 디 투단 되다. 셈 딩레 거리에 하고 말데 이나 딱 하는 게 뭐시에네 지 전부 요동도시 로고도 와. 이거에 뉴스들이다. Одоо жишээлбэл одоо хуурмаг одоо хөнгөн байдлаар явах юм бол одоо саяхан одоо энэ хоёр дарга Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп тэгээд нөгөөх нь Солонгосын нөгөө Ким Жон Ун хоёр уулзлаа ш. Гадна талаас харах юм бол хоёулаа инээгээл хичнээн сайхан байна. Яг дотор талдаа юу байгааг нь одоо бас хэлж мэдэхгүй шүү дээ гэж. Тийм байдлаар явах юм бол одоо үр дүн багтай. 어 독스레 다 드네 인두 가르쳐 오래. 뒤져도 파제 놓았어. 단 돌드나 가르쳐 오래. 잠그로 먼저 가르쳐 거여서나 실로 배나 강바르지 차샤와나 강바데 토로 토로시 여러 상조데 마루 마루 두고와 다디 강에 전부 퇴래선 거. За тэгээд одоо товчтой бол одоо далаа өгшин айлддаг нэг үг байгаа. Товчхондоо одоо юу гэж айлддаг вэ гэхлээр яг энэ цаг үед бол одоо байшин гадаад байшингууд улам одоо өндөр болоод байна. Дотоод ёс суртахуун улам доошлоод байна. Энэ одоо маш их аюултай шүү гэж одоо далаа өгш байнга айлдаж байгаа гэж. Одоо тэгсэн замбулын наала loneliness, low self esteem, depression, stress 대 창마 랑장장 삼로다네 자체사게 여러 상주 매장 연구요래다. За тэгээ өнөөдөр одоо хүн төрөлхтөнд тохиолдож байгаа маш олон одоо зовлонгууд байна шүү дээ. Одоо ганцаардал байна, стресс, депресс гэдэг бол маш олон зовлонгууд байна. Эдгээр бүгд яаж бий болж байгаа вэ гэхлээр ерөөсөө зөвхөн өөрийгөө бодсноос одоо ийм асуудлууд үүсэж байгаа. Өргөн хүрээнд сэтгэхгүй, өргөн хүрээнд бодохгүй, бүх нийтийн одоо ёс суртахууныг бодохгүй, одоо цаа талыгаа нөгөө талдаа анхаарал хандуулаагүй улмаас одоо ийм юм одоо асуудлууд үүсэж байгаа. Энд тэд чавжиг 찍게 통랑 가르쳐주세요. 출루를 마덴베 상주시 민따기 유난데 메난다 ngамane 베베기 땡주나라 야가르기 고불루르기 숭나로라 최장장 마임바시네 야랍 상주 라비에기 빼자 망부티요레 두졸라 룩지 땡주 세고레 어디 다 속에 나라 망부 유지레 두졸나도 로에 계신부레 알아서 유예 바라와. Тэгээд энэ ерөнхийдөө бол энэ ёс суртахууны тухай одоо бүх нийтийн ёс суртахууны тухай номлолууд бол Бурханы шашинд бол маш их байдаг. Энийг бол одоо ёсны шастр гэж хэлдэг. Лүгж одоо ёсны шастр гэж нэрлэдэг. Жишээлбэл одоо Хотог Нагаржунагийн альцсан одоо 100 бэлэг гэх мэт одоо ийм номнууд бол нийт одоо хүмүүсийн ёс суртахууны тухай ардыг тэжээх аршины тусал гэх мэт эдгээр номнууд бол ямар нэгэн шашны номлолгүйгээр одоо ёс суртахуунтай байх ёстой гэсэн одоо ийм ёс суртахууныг одоо заасан ийм номлолууд байдаг. Ийм номлууд бол монгол хэлэнд бол зөндөө их орчуулагдсан. Тэгээ эднэрээс олж авч одоо унших хэрэгтэй байна гэх. 제가 드네기다 룩지 땡주 두조 창마라 배 세굴레트 찍고 찍자 해요. 직대 미주스 해요. 직대 미주다 담배 하주스 해요. 담배 하주스도 다 다바 담제 쳔부 얘기 리지 다 대투게 뭐도나 직대 여럽 조사진 직대 미주스네 에네 겐두 쳔베기 송나라 쳔들 펜벤 직대 미주다 치마르 펜베 담배 하주니세 쳔데 장장 스물다네 디 펜벤 직대 미주다 치마 펜베 배 세워 찍고 다디 배좀 배 망부래. За тэгээд энэ одоо ёс суртахууны одоо энэ ёсны шастр гэж байгаа одоо манай Монголд ч одоо хос ёсны сургаал гэж байлаа шүү дээ тийм ээ. Хос ёсны сургаал гэдэг бол одоо маш их одоо ертөнцийн энэ хүмүүс хүн төрлөختөн хэрхэн яаж одоо ёс суртахуунтай хэрхэн яаж хоорондоо эв найртай байх уу, улс төр нь ямар байх ёстой, ард түмэн ямар байх ёстой, энэ бүгдийг оруулсан одоо энэ мундаг одоо монголчуудын бол нэг онцлог шүү дээ. Тэгээ энийг бол дээр үеэсээ бид нэр одоо ингэж одоо агуулна ингээд уламжилж ирсэн. Энэ нь юутай холбоотой гэхээр манай Бурханы шашин доторх одоо энэ ёс суртахууны сургаал номлолтой одоо холбоотой юм аа. Энэ ёс суртахууны номлолууд бол одооны энэ шашнаас ингээд ёс суртахууны одоо номлолтой яг адилхан зүйл одоо явж байгаа. А төвдийн одоо эрдэмтэн Гиндэн Чомбил юу гэж альцсан бай гэхээр энэ насанд тусдаа ертөнцийн одоо ёс суртахуун, ертөнцийн одоо бидний энэ одоо хүн төрлөختний одоо ёс суртахуун бол бидний энэ насанд тус болно гэж. А Дээдийн ном маань бол одоо хойд насанд тус болно гэж. Хэрвээ одоо бид нэр дээд одоо бурхны шинийн ном сургаалыг одоо сайн үзэж судлаад ингээ анхааран авлага болгож чадах юм бол хойд насанд тус болно гэж. Тэгээ ингэж одоо хоёр янзаар ангилсан байдаг. Тэгээ бидний хувьд бол одоо энэ ертөнцид хүний ёс, одоо хүний ёс, хүн гэж ядаа хүний хүн төрлөختний ёс суртахуун ямар байх ёстой энийг одоо номлосон маш олон одоо ном сургаалууд манай бурхны шинэ байдаг юм а. Энэ дотор бол шашны номлол одоо бараг байдаггүй. Та дэсэхи ровчэгүй чиг харьярсана чулуула мадын бэ санжуу сэдүү чулуула южо чига лэмшо вадав кона ди норре. Ди чулуу чигла тэн сүмэ сгиор мадоги чулуу кане ина динане эне хешава 용чап ротвие дэндэ ина лэнчоре. За тэгээд энэ шашнаас ангид гэдэг үгийг бас бид нэр одоо сайн одоо ойлгож авах хэрэгтэй. Энэ шашнаас ангид гэдэг үг маань бол одоо янз янзын ойлголтоор явж байгаа. Европт нэг ойлголтоор явж байна, Энэтхэгт нэг ойлголтоор явж байна. А ерөнхийдөө бол шашнаас ангид гэдэг юм маань бол нэг шашин дээр одоо зөвхөн нэг шашинтай хамаатуулсан юм биш ээ. Шашин дотор одоо ёс суртахууныг номлож байгаа одоо бүх шашнууд бол ёс суртахууныг номлож байгаа шүү дээ. Тэгэхээр боломжтой зүйл байх юм бол тэндээс нь ингээд авна гэсэн үг, авч болно гэсэн үг. Ямар нэгэн одоо зөвхөн нэг шашинтай хамаатуулсан юм ерөөсөө биш ээ. Тэза нангжуу нанглаа тарва товие да тамжи чемба товие да сунде тэндэ ригдэ па мадо хээжидан бид жимба сүдэм сөба зүндү самдэ цама 용잡 руу шиг рүү. За тэгээд шашны номлууд байгаа. Одоо яг бурхны шашинтан хүмүүсийн одоо үзэж судалдаг одоо номлууд байгаа. Энэ номлуудыг бол бид нар авах шаардлагагүй. Одоо яг шашнаас ангид ёс суртахуун гэдэг дотор бол одоо жишээлбэл бурхны шин дотор одоо өглөг өгөх тухай, хувийн одоо сахилга бат ёс суртахуунтай байх ёстой тухай, төсвөр төвчээртэй байх, хичээл зүтгэл гаргах, сэтгэл төвлөрөл, сэтгэлээ амгалан тайван байлгах гэх мэт маш олон зүйлүүд байгаа. Эдгээр бүгдийг бол эдгээр бүгдийг нь одоо авах боломжтой. Эдгээр бүгдийг одоо авч хэрэглэх ёстой биз дээ. Ой, сужа парзгийн сэр. За ингээд цайны завсарлага боллоо.